Боловсролын магадлан итгэмжлэл 20 жил. Боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн 20 жилийн ойд зориулв. 1990-ад онд Монгол улс ардчилсан нийгэмд шилжин орж, салбар бүрт томоохон өөрчлөлт шинжилэл хэрэгжиж эхэлж байлаа. Боловсролын салбарч гэсэн бодлогын болон тогтолцооны томоохон өөрчлөлтүүд хийгдэж, шин тогтолцооны эргэцүүн орчинг бүрдүүлэх ажил эд өрнөж байлаа. Яг л энэ цаг мөчид боловсролын магадлан итгэмжлэх байгууллагын эргэцүүн орчин үүсэн бүрлдэх анхны судалгааны ажлууд хийгдэж эхэлсэн юм. Улмаар Монгол Улсын их хурлаас 1995 оны 6 дугаар сарын 13-нд баталсан боловсролын тухай багц хуулинд анх удаа боловсролын магадлан итгэмжлэлийн эргэцүүн үндэс тусгагдсанаар магадлан итгэмжлэх байгууллага үүсэн бүрлдэх суурь бий болсон байна. За өнөөдөр бид боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл байгуулагдсны 20 жилийн хувьд тэмдэглэж байна. Энэ байгууллага бий болсон манай боловсролын амьдралд цаашин үзэгдэл байсан. Боловсролын магадлан итгэмжлэлийн үндэсний зөвлөл бол өөрөө хөгжин бий болгох хэд хэдэн шатыг туулсан байх гэж бодож байна. Нэгдүгээрт бол энэ байгууллага байгуулагдах бэлтгэл ажлын хүрээ энэ ном арга зүй босрогдож бэлтгэгдсэн нэгдүгээр үе баг. Хоёрдугаарт нь энэ хүү байгууллагыг, энэ зөвлөлийг, энэ тогтолцоог бий болгох бодлого хууль эрх зүйн үндсэн суурь бүрэлдэх үе байсан байна. Гуравдугаарт нь энэ байгууллагыг байгуулж бэхжүүлэх энэ мэргэжлийн мэрэгсэн боловсон хүчнийг бэлтгэх үе шат. 1991 онд Монгол Улсын үндсэн хууль батлагдахын өмнөх жил боловсролын шинэ хууль батлагдж байсан. За энэ хуулиар боловсролыг ихээхэн либералчилсан ийм мэргэжлийн зохицуултууд анх бий болсон л доо. За чанарын баталгаажуулалтын хувьд бол 91 оны хуулиар захиргааны шинжтэй хяналтын механизм бий болсон. Тэр нь боловсролын хяналтын алба. Гэхдээ энэ бол захиргааны шинжтэй байгууллага байсан. За нөгөө талд нь 92 оноос хойш бид нарын ялангуяа Америкийн дээд боловсролын туршлагаас ойлгож мэдсэн зүйлүүд хүмүүсийн эрх чөлөөг хангахад үйлчилдэг ийм боловсролын систем мэргэжлийн олон нийтийн оролцоо төвдөн байдаг юм байна. Энд бол хөндлөнгийн бие даасан хараа тус үнэлгээний систем, үүн дээр суурилсан боловсролын байгууллагуудын чанарыг тасралтгүй сайжруулж авах мэргэжлийн зөвлөгөө өгөх үйлчилгээ хамтдагсан магадлан итгэмжлэлийн тогтолцоо байна гэдэг. Үүнийг бол манай орнд бий болох зайлшгүй бодит шаардлага байна. Манай орнд явж байгаа чиг шугам энэ системд явж байна. Зэвэн дүгнэлтэнд хүрсэн л дээ. 95 оны боловсролын хуульд энэ чиглэлээр ерөнхийдөө Хойд Америкийн бүс нутгийн боловсролын байгууллагуудын магадлан итгэмжлэлийн төвүүдийн үйл ажиллагааны туршлагад үндэслэн зохицуултыг суулгаж өгсөн байна. 1994-өөс 95 онд бол боловсролын төрөөс боловсролын талаар баримтлах бодлого багц хуулиуд бол анх удаа боловсрогдож, багц хуулиудын хүрээнд бол дээд боловсролын тухай хууль бий болсон. Энэ хуулинд бол боловсролын магадлан итгэмжлэлийн асуудал бол заалтууд бол тусгагдсан. 95 оны хууль батлагдсны дараагаар их сургуулиудад ийм төрлийн байгууллага үүсгэж байгуулах талаар нэлээд яриа хэлсэн явж байсан боловч бас шууд байгуулагдах үйл явцыг удаашрсан. Ийм учраас 98 оноос тухайн үеийн гэгэрлийн яам сургуулиудтай тохиролцож тухайн үеийн ихтэй сургуулийн консорциум дөнгөж үүсгэж байсан техникийн их сургуулийн захирал бадарч за бусад энэ магадлан итгэмжлэлийн тогтолцоог Монголд үүсгэж бий болгоё гэдгийг сонирхож байгаа сургуулиудын захирлуудтай хамтарч магадлан итгэмжлэлийн үндэсний зөвлөл гэдэг энэ байгууллагыг үүсгэж байгуулж ирсэн байна. Энэ хүү байгууллагыг жинхэнэ үйл ажиллагаа явуул ийм боломжийг Азийн хөгжлийн банкны боловсролын салбарын хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд анх удаа 1998 онд бол байгуулж энэ ажлыг дэмжиж 15 үндэсний экспертүүдийг Филиппиний Манила хотод явуулсан, сургасан. Дараа нь бол
хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлийн чиглэлээр Гонконгод 3 хүнийг явж сургаж, туршлагын судалж, ингээд манай улсад магадлалын итгэмжлэлийн дээд боловсролын магадлалын итгэмжлэлийн байгууллагыг үүсэл хөгжил анх тавигдсан. Монгол улсын засгийн газрын 1997 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн 240 дугаар тогтоолоор Боловсролын магадлалын итгэмжлэх байгууллагын дүрм батлагдаж, гэгэрлийн сайдын 1998 оны 24 дугаар тушаалаар дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийг байгуулж, магадлалын итгэмжлэлийн үндсэн баримт бичгүүд батлагдлаа. 1998 оны 10 дугаар сард дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн ажлын алба байгуулагдаж, шинжлэх ухааны технологийн их сургуулийн үйлдвэр технологи, дизайны сургуулийн байранд үйл ажиллагаагаа эхлүүлж байлаа. Их дээд сургуулиудыг магадлалын итгэмжлэлд хамруулах ажил 1999 оноос эрчимтэй явагдаж, Одхон тэнгэр дээд сургууль, Анагаах ухааны их сургууль, Улсын багшийн их сургууль, Монгол бизнес дээд сургууль, техникийн их сургуулийг тус магадлан итгэмжилсэн байна. За миний бие Боловсролын магадлалын итгэмжлэх байгууллагын тулгын чуулгыг тавилцах анхдагчдын тоонд орсондоо баяртай явдаг. 1997 онд засгийн газрын баталсан дээд боловсролын магадлалын итгэмжлэх байгууллагын дүрмээр дээд боловсролын салбарт магадлан итгэмжлэх үйл ажиллагааг эхлүүлэх, зохион байгуулах тэр эрх зүйн орчин үндсэндээ бүрдэж буй болсон гэж би үздэг. Тэгээ энэ дүрмэнд бол энэ боловсролын магадлалын итгэмжлэх байгууллагын статусыг их тодорхой гаргаж өгсөн. Дээд боловсролын сургалтын байгууллагын магадлалын итгэмжлэх үйл ажиллагааг боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын шийдвэрээр байгуулагдсан төр олон нийтийн төлөөллөхийн дээд боловсролын магадлалын итгэмжлэлийн зүйл хэрэгжүүлнэ гэсэн ийм заалтыг дээр дурдсан дүрмэнд оруулсан байна. Тэгээ энэ үндэсний зөвлөл тэрэгтэй түүний өдөр тутмын үйл ажиллагаа эрхлэх, ажлын албатай байх тэр эрх зүйн зохицуулт хийж өгсөн. Тэгээ энэ дүрм батлагдсанаас 2 хоногийн дараа байна уу? Тухайн гэгэрлийн сайд цавгчийн тушаалаар дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл байгуулж, дараагаар нь тэр үеийн гэгэрлийн яамны төрийн нэрийн бичгэнээр бат эрдэнэ, орлогч дараагаар нь тэр үеийн техникийн их сургуулийн захирал, Монголын их дээд сургуулийн консорциумын анхны ерөнхийлөгч тэ бадалч нарыг тамилсан байдаг. За дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн дарга бат эрдэнэд 1998 оны 1-р сард намайг дуудаж уулзсан. Тэгээ энэ тэр үед би бол гэгэрлийн яамны дээд боловсролын асуудал хариуцсан мэргэжлэнээр ажиллаж байсан. Энэ үүргийнхээ зэрэгцээ та дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн ажлын албаны гүйцэтгэх захирлын албыг авсарч ажиллаач. Энэ байгууллагын эрх зүйн орчин бүрдүүлэх, магадлалын итгэмжлэх үйл ажиллагаа эхлүүлэх, энэ үйл ажиллагааг хариуцсан гүйцэтгэхэд таны хүч оролцоо чухал байна гэсэн ийм саналыг тавьж, энэ саналыг хүлээн зөвшөөрснөөр энэ байгууллагын анхны гүйцэтгэх захирлаар томилогдож байсан юм аа. Миний би гэгэрлийн яамны боловсролын бодлогын хэрэгжлэлийг зохицуулах газар 1998 онд ажиллаж байгаа хугацаанд тухайн үед Батэрчин багш маань надад санал тавьснаар бид хоёр энэ байгууллагын ажил, энэ чухал байгууллагын ажлын үйл ажиллагаа эхлүүлж байсан энэ төвхтэй. Энэ байгууллага маань болохоор шинжлэх ухааны технологийн их сургуулийн үйлдвэр технологи дизайны сургууль, тухайн үед техникийн сургууль гэж байсан. Энэ сургуулийн 3 давхрын 308 дуурайнд энэ байгууллагынхаа үйл ажиллагааг эхлүүлж байсан. За одоогоос нэг 17-8 жилийн өмнө би дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл гэдэг байгууллагын анхны орон тооны үүс захирлаар ажиллаж эхэлсэн. За энэ үед бол манай магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл маань зөвхөн дээд сургуулиудыг магадлалын итгэмжилдэг. Орон тоо их цөөхөн
ер нь гуруулаад одоо бид нэр ажилладаг байсан. За ер нь тэр үед бол дээд сургуулийн тоо их олон байсан. 170 гаруй их дээд сургуультай. За энэс нэг 20-од нь бол төрийн өмчийн. Үлдсэн 150 гаруй нь бол одоо хувийн өмчийн дээд сургуулиуд байсан. За энэ дээд сургуулиуд бол байгууллагад бас удаагүй байсан учраас үйл ажиллагаанд нь бол бас нэлээд доголдол дутагдал байдаг. За энийг засаж залруулах, сургуулийн чанарыг сайжруулах, материалын баазыг бэхжүүлэхэд бид нэр үйл ажиллагаагаа чиглүүлж гол нь ажилладаг байсан. За энэ байгууллагын хүчинд бол олон одоо их дээд сургуулиуд бол бас сургалтынхаа чанарыг сайжруулсан, материалын баазаа бэхжүүлсэн. За мөн оюутнуудтайгаа ажиллах одоо тулж ажиллах үйл ажиллагаа нь бол сайжирсан байгаа. Ингээд би 2 жил хагас ажиллах хугацаанд бол нэг 37 сургуулийг ихтэй сургуулиудыг магадлал хэмжилт бэлтгэлийн хангаж оролцуулж тэнцвүүлж исэн. 2002 онд батлагдсан боловсролын тухай хуульд дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл нь байгууллагын магадлан итгэмжил хийхин зэрэгцээ сургалтын хөтөлбөрийн чанартай хөндлөнгийн мэргэжлийн үнэлгээ хийж дүгнэлт гаргахаар хуульчилсан юм. Үүнтэй холбоотойгоор боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн эрх зүйн орчинг шинжлэх ажил эрчимтэй явагдаж эхэллээ. Дээд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийг боловсрол шинжлэх ухааны сайдын 2004 оны 59 тоо тушаалаар боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл болгон шинжилэн байгуулж үйл ажиллагааны сар хүрээг нь өргөжүүллээ. 2002 оны 6 дугаар сарын 25-нд дээд боловсролын хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлийн онол арга зүй сэдвт багварлаар хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийн арга зүйн баримт бичгийг хэлэлцүүлж анхны хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийн ажил эхэлсэн байна. 2004 оноос анхны мэргэжлийн зөвлөлүүд байгуулагдсан боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэргэд ажиллаж эхэлсэн юм. Түүнчлэн мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын магадлан итгэмжлэл 2005 оноос хэрэгжиж эхэлсэн. Монгол улсад боловсролын магадлан итгэмжлэх байгууллага үүсгэн байгуулсны 20 жилийн ой болж байна. Энэ ой бол нэг байгууллагын ой гэхээсээ илүү Монгол улсын боловсролын чанарт гарсан акс дэвшлийн 20 жилийн ой гэж би ойлгож байгаа. Энэ магадлан итгэмжлэх байгууллагын үйл ажиллагаанд би байгуулагдсан цагаас нь оролцсон байна. 2000 онд ноос 2004 оны хооронд боловсрол соёл шинжилх ухааны дээд зайдаар ажиллахдаа магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн даргын ажлыг хавсран өрсөлдөж байсан. Тэгэхээр энэ үед бол ер нь 14 сургууль бидний ажил авах үед магадлан итгэмжлэгдээд байсан. Ингээд энэ 4 жилийн хугацаанд бараг их сургуулиуд 100 орчим сургуулиуд магадлан итгэмжлэгдсэн юм байна. За ингээд мөн энэ хугацаанд бол бас магадлан итгэмжлэлийн дүрмийг 2003 онд шинжилэн батлах. Тэгээд 2 дахь шатны магадлан итгэмжлэлийг эхлүүлэх, хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийг 2004 оноос эхлүүлэх, мэргэжлийн сургалт боловсролын байгууллагуудын магадлан итгэмжлэлийн баримт төсвүүдийг илтгэх гэх их талбарын ажлуудыг хийсэн байдаг. За миний хувьд 2000 оноос энэ байгууллагыг гишүүн болсон. 2003 оны 9-р сарын 1-ээс 2013 оны 9-р сарын 1-нд хүртэл яг 10 жил боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн гүйцэтгэх захирал ажлын албаны захирлаар ажилласан ийм одоо төвхтэй. За бид нэгдүгээр байгууллагын магадлалын итгэмжлэлийг ихтэй хийж эхэлсэн. Байгууллагын магадлалын итгэмжлэлийг эзэндээ эхлээд явуулж байсан. Хоёрдугаарт 2003 оны 11-р сараас эхэлж сургалтын хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлийн үйл ажиллагааг эхлүүлсэн. 2006 оноос мэргэжлийн боловсролын салбарт магадлалын итгэмжлэлийн үйл ажиллагааг эхлүүлж улмаар 12 сургуулийг магадлалыг итгэмжилсэн. За үйлдвэр өргөдлийн сургуулиас эхлээд мэргэжлийн боловсролын сургууль бас үйл ажиллагаагаа төдийгүй сургалтын хөтөлбөрийн боловсролын магадлалыг итгэмжилэх үндэсний зөвлөлөөр магадлалыг итгэмжилж эхэлсэн ийм онцлогтой. Анх 2002 онд бол 2 онд инженер технологийн мэргэжлэр хөтөлбөрийн магадлалыг итгэмжлэх зөвлөлийн нэртэйгээр байгуулагдсан байсан 17 хүний бүрэлдэхүүнтэй. За ингээд 2010 онд бол бас бүтцийн хувь зохион өөрчлөлт орсон. Ингээд хамгийн сүүлд 2016 онд бол энэ инженерчил үйлдвэрлэл зохион бүтээлтийн чиглэлээр хөтөлбөрийн магадлалыг итгэмжлэх мэргэжлийн зөвлөл гэдэг нэртэйгээр
20 хүний бүрэлдэхүүнээр үйл ажиллагаа явуулж байна. Анх байгуулагдсан цагаас хойш манайх 63 хөтөлбөр магадлан итгэмжлэгдсэн. Боловсролын магадлан итгэмжил хэдэн жил явагдсны дараа үүнийг чанарын дээд шатанд гаргахын тулд хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийг эхлүүлж түүний анхны мэргэжлийн зөвлөлүүдийн нэг нь бол багш бэлтгэдэг дээд сургуулиудын энэ боловсролын хөтөлбөр байсан бөгөөд манай боловсролын шинжилгээ ухааны академиг толгуурлаж боловсролын хөтөлбөрүүдийг одоо магадлаж эхэлсэн. Үүний хамгийн анхных нь Монгол Улсын боловсролын их сургуулийн багшийн сургууль, Ховд аймаг дахь багшийн дээд сургууль, Доромтой аймгийн багшийн сургууль зэрэг одоо хөтөлбөрүүдийг магадлаж эхэлсэн бөгөөд мэргэжилтэн бэлтгэх хамгийн одоо үндсэн суурь баримтч болох хөтөлбөртөлтөнд толгуурлаж мэргэжилтний бэлтгэлийн чанарыг дэвшлүүлэх арга хэмжээ энэ үеэс эхэлсэн нь бол манай магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн хөгжил чухал үе шат одоо болсон. 2004 онд мэргэжлийн боловсролын байгууллагуудыг магадлан итгэмжлэх баримт бичгүүд анх удаа батлагдаж гарсан. За үүний дараахан мэргэжлийн боловсролын байгууллагуудын дотроос барилгын коллеж анхны одоо боловсролын байгууллагын магадлан итгэмжлэлийг биелгэсэн байдаг. За бид боловсролын магадлан итгэмжлэлийн тогтолцоогоор дамжуулан олон улсад Монгол улсын боловсролын зүйлийг аль болох таниулах, хөрвөх чадварыг нэмэгдүүлэх, гадаад дотоод сурталчилгааг сайн хийх анхаарал татдаг байсан. Ийм учраас боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл Аз номхон далайн танай баталгаажуулалтын хөлжээ, Европын дээд боловсролын байгууллагуудын танай баталгаажуулалтын хөлжээ гэсэн хоёр том одоо байгууллага гишүүнээр илсэн. Эдгээр байгууллагуудын үйл ажиллагаанд тогтмол идэвхтэй оролцож байлаа. Бас энэ байгууллагуудаас бидний үйл ажиллагааг дэмжиж Монгол улсад хоёр удаа танай баталгаажуулалтын асуудлаар олон улсын семинар сургалтуудыг зохион байгуулсан. Манай боловсролын байгууллагууд анх удаа Аз номхон далайн орнуудын техникийн коллежийн бүрэн эрхт гишүүн болсон. Мөн энэ 2005 он энэ ондоо багтаад мөн энэ байгууллагын магадлан итгэмжлэхийг Аз номхон далайн АПАК гэж байгууллагатай хамтран ажиллах гэрээ байгуулсан. За олон улсын байгууллагуудтай хамтран ажилласны үр дүн Монгол улсын зарим сургууль хөтөлбөрүүд олон улсын түвшинд магадлан итгэмжлэлийг эхэлсэн. Америкийн нэгдсэн улсад төрөлтэй эдийн засаг ээжийн сургуулийн магадлан итгэмжлэл байгууллага 2013 оноос эхэлж Монгол улсад ажилласан. Энэ байгууллагаар одоогийн байдлаар 13 сургууль магадлан итгэмжлэлтэй байна. 2009 онд барилгын коллеж анх удаа олон улсын магадлан итгэмжлэлд орсон. Ингээд хэд хэдэн сургууль олон улсын магадлан итгэмжлэл биелгэсэн. Ийм одоо сайхан эхлүүд байдаг. Магадлан итгэмжлэл гэдэг бол энэ ажил бол Монголын боловсролын хөгжилд улам өрөө үедээ зохинол үзүүлсэн гэдгийг энэ он өдрөөр хэлхийг хүсэж байна. Юу гэвэл байгууллага ингээд тайлангаа гаргаад өгдөг. Тэр тайланд өөрийнхөө давуу тал болж байгаа зүйлээс бичдэг, алдаа оноогооч бичдэг, хийж цаашдын зорилтооч бичиж тодорхойлдог. Тэрнийг хамгийн гол нь өөрийнхөө хөндлөнгийн одоо хүмүүс хөндлөнгийн байгууллага ингээд давуу талыг баталгаажуулж өгдөг. Олж дутагдлаа дутагдлаа олж харж чадж байгаа эсхийг хэлж өгдөг. Бас олж харж чадаагүй цаашдаа анхаарах асуудлуудыг хэлж өгдөг. Энэ утгаар үнэхээр магадлан итгэмжлэл гэдэг бол одоо боловсролын чанарыг сайжруулах, тэр байгууллагын үйл ажиллагааг шаардлага хэмжээнд хүргэх чухал ач холбогдолтой ийм үйл ажиллагаа байдаг. Тэр энэ ажилд одоо оролцож явсандаа баяртай байдаг юм аа. Энэ тухайн технологийн сургууль, хөдөө аж ахуйн сургууль зэрэг төрийн хэмжээний сургуулиудаас ихэнх хэд хэдэн сургууль танилын зөвлөгөө дотоод даавууд их нэгж аль газрууд байгуулж эхэлсэн. Сургуулиудад чанарын хяналт хариуцсан, албан тушаалтан нэг зүйл бий болсон. Энэ мэтэл анхан шатны нэгжээс эхлээд улсын хэмжээнд бүхэл бүтэн нэг юм тогтолцоо систем болж боловсролын магадлан итгэмжлэлийн байгууллагын үйл ажиллагаа тогтворж явагдаж үйл ажиллагаа хэвээ явагдаж эхэлсэн юм аа. Мэргэжлийн боловсролын тогтолцоо Монгол улсад үүсчихэж өнөөдөр 54 жил болж байна. Боловсролын магадлан итгэмжлэх тогтолцоо үүсчихэж 20 жил болж байна. Гэхдээ зэрэг энэ хоёр тооны хооронд харьцуулж үзэхэд мэргэжлийн боловсрол гэдэг маань
үндсэндээ энэ боловсролын одоо магадлалын итгэмжлийн тогтолцоонд чухал үүрэг гүйцэтгэх тим салбар болж хөгжсөн гэдэгт санал нэгдэг юм аа. 2013 оноос боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл бүтэц зохион байгуулалтын хувьд шинжлэгдэн удирдах зөвлөлийг байгуулсан бөгөөд магадлалын итгэмжлэх шийдвэрийг мэргэжлийн хараа тус байдлаар гаргах дээд боловсролын болон хөтөлбөрийн магадлалын итгэмжлэх комиссийг байгууллаа. Магадлалын итгэмжлэлийн шалгуур шаардлагыг олон улсын жишг үндэсний онцлогтой уялдуулан шинжилэн боловсруулж 2015 онд батлуулсан байна. 2016 онд боловсролын тухай хуулинд томоохон өөрчлөлт орсноор боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн статус шинээр тодорхойлогдож, гадаадын магадлалын итгэмжлэлийн байгууллагыг бүртгэн зөвшөөрөл олгох, урьдчилсан магадлалын итгэмжлэл хийх, дээд боловсролын сургалтын байгууллагын ангилал тогтооход дүгнэлт гаргах зэрэг чигүүргүүдийг хэрэгжүүлж эхэлсэн. Боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл холбооны бүгд найрамдах Герман улсын инженери мэдээллийн технологи хөтөлбөрийн магадлалын итгэмжлэлийн зөвлөл буюу АСИ-ийн байгууллагатай хамтран ижилсэх түншлэл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүллээ. Гадаад харилцаа хамтын ажиллагаа өргөжин тэлж бүс нутгийн болон олон улсын магадлалын итгэмжлэлийн байгууллагуудтай нэгт хамтран ажиллаж байсан бөгөөд үүний нэг жишээ 2014 онд Аз номхон далайн орнуудын чанарын сүлжээ APQN байгууллагаас шилдэг хамтын ажиллагаатай байгууллагаар шалгаруулсан явдал юм. Миний би 2013 оноос 2017 оны 1 сарын 18-нд боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн дэд даргуугаар ажлын албаны захирлаар ажиллах энэ сайхан боломж олгож, дээд боловсролын санхүүгийн тэргүүлэгч байгууллага удирдлага хийх нь маш их баяртай байдаг. 2013 онд боловсрол ажиллагаа спортын яамнаас төвшүүлсэн зорилт бол дээд боловсролын сургалтын байгууллага магадлалын итгэмжлийн чанарын шалгуур шаардлагыг өөрчлөх, тэр дундаа Азийн хөгжлийн банкны дээд боловсролын шинжилгээний төслийн зорилтуудыг хэрэгжүүлэх, энэ чиглэлээр тодорхой алхам хийх ийм шаардлага гарч ирсэн. Сүүлийн жилүүдэд боловсролын салбар тэр дотроо дээд боловсролын салбар тавигдаж байгаа. Боловсролын үйл ажиллагааг олон улсын жишгт хүргэх, түүний үр дүнг үн зөв үнэлэх, ингээд энэ үнэлгээ маань өөрөө яг энэ байгууллагынхаа үйл ажиллагаанд эргээд эерэг үр нөлөө өгдөг ийм процессыг бид бүхэн энэ боловсролын магадлалын итгэмжлийн үйл ажиллагааны явцад шинжлэгдэж байна гэж харж байгаа юм. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд сүүлийн 3-4 жилийн байдлаар харах юм бол бид нар магадлалын итгэмжлийн байгууллага Германы АСИ-ийн байгууллагатай түншлэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байгаа. За энэ түншлэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлснээр манай улсын сургалтын байгууллагуудыг болоод хөтөлбөрийг магадлалын итгэмжлэх шалгуур үзүүлэлт нь өөрөө Европын түвшинд буюу олон улсын түвшинд хүрч чадсан гэж ингэж харж байна. Боловсролын магадлалын үндэсний зөвлөлийн эргэцсэн орчин бүтцийг мөчтэй болгох, за Германы олон улсын АСИ-ийн байгууллагатай төрлөх түншлэг хөтөлбөр хэрэгжүүлэх, гадаадын олон түншлэгч байгууллагуудын хүрээнд гадаадын байгууллага өөрийгөө магадлалын итгэмжлүүлэх, сургалтын хөтөлбөр болон байгууллагын магадлалын итгэмжлийн шалгуур шаардлагаа өөрчлөх энэ олон ажил бол өнгөрсөн 13-аас 17 оны хугацаанд бол хийж хэрэгжүүлж ирсэн. Боловсролын магадлалын итгэмжлийн үндэсний зөвлөлийн нэгж болсон дээд боловсролын магадлалын итгэмжлийн комиссын анх 2015 онд байгуулагдсан. За 2015 оноос байгуулагдсанаас хойш комиссийн даргын өргөт ажлыг гүйцэтгэж байна. За энэ комиссийн маань зорилго нь гэхлээр шинжээчдийн тайланд үнэлт өгнөлт өгөх, дүн шинжилгээ хийх. За тэгээд үнэхээр тэр шинжээчдийн тайлан маань бодиттой нотолсон баримт бичгээр тулгуурлагдаж, үндэслэгдэж хийсэн хэсгийг бид нэр үнэлт өгнөлт өгж байгаа. Хамгийн гол нь бид нэр энэ нотлогоо баримт дээр тулгуурсан гэдэг зүйлийг удирдлагын мэдээллийн систем гэдэг их сургуулийн удирдлагын мэдээлэл альва бүх үйл ажиллагааг нь удирдан зохион байгуулж байгаа удирдлагын мэдээллийн систем дээр үндэслээд үнэн бодиттой яг цаг тухайд нь авсан мэдээлэлээр боловсруулалт хийсний үндсэн дээр нотлогоог баримтжуулж гаргаж ирж дүн шинжилгээ хийх боломжтой болсноор бол энэ комиссийн үйл ажиллагаа илүү чанарын баталгаажуулалтын түвшинд хийгдэх болсноор ач холбогдолтой гэж бид үздэг. За 2002 оноос эхлээд би боловсролын магадлалын итгэмжлийн үндэсний зөвлөлтэйгээ хамтран ажиллаж шинжээчээр ажиллана. За шинжээчээр ажиллана гэдэг бол бусад байгууллага өөрөө үйл ажиллагааг үнэлж дүгнэхээс илүүтэйгээр хувь хүний хувьд шинжээчийн хувьд маш их олон зүйлүүдийг олж харах, таньж мэдэх мөн
энэ үйл ажиллагааг түгээн дэлгэрүүлэх юм бас хүсэл эрмэлзлийг өгдөг юм маш өөр өгөөчлөө чухал ажил гэж боддог. За ингэж шинжээчээр ажиллах хугацаанд бол одоо олон сайхан байгууллагуудаар ажиллаж тэнд гарч ирж байгаа сургалтын үр дүнгууд яг тэр хөтөлбөр оюутанд одоо ямар үр дүн өгж өгнө гэдэг тал дээр бол нэлээд их таньж мэдсэн. За сургууль болгонд өөрийн гэсэн онцлогуд байдаг. Тэгэхээр энэ онцлогуд нь тухайн сургуулийн одоо үйл ажиллагаанд яаж нөлөөлсөн байна вэ? Энийг үнэн зөвөөр тодорхойлж гаргаж ирэх цаашдаа тэр сургуулийн үйл ажиллагаанд одоо өөрсөнд нь хэрэгцээтэй зөвлөгөөг өгж хөгжилтөнд тусдсан болно гэдэг бол шинжээч хүний одоо чухал үүрэг юм а гэж бас хувьдаа ойлгох юм байнамаа. Миний хувьд бол анхны шинжээчдийн нэг. За анхны шинжээчд болоод одоо магадлалын итгэмжлэлийн шинжээчдийн багт ороод ажиллаад тухайн үе одоо ахлагч нар маань бол үнэхээр Монголын дэд боловсрол хүлээн зөвшөөрөгдсөн одоо эрдэмтэй мэрэгэн хүмүүс байлаа. За тэр хүмүүсийн багт орж ажиллаж их зүйлийг одоо сурсан магадлалын итгэмжлэл гэдэг энэ үйл явц ер нь ямар байх ёстой юм. Ер нь чанар Монголын дэд боловсрол чанарыг сайжруулахад ер нь юу хийх ёстой гэдэг тэр их агуу эрдэмтдээс одоо сурч авсандаа бол их баяртай явдаг. Өдгөө боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл нь төр олон нийтэд суралцагчийн төлөөллөөс бүрдсэн 9 гишүүн бүхий удирдах зөвлөл. Магадлан итгэмжлэх мэргэжлийн шийдвэр гаргах 2 комисс, 20 мэргэжилтэн бүхий ажлын алба, хяналтын зөвлөл, өргөдлийн хороо, хөтөлбөрийн магадлан итгэмжлэлт хийх 10 мэргэжлийн зөвлөл, 500 орчим мэргэжсэн шинжээчдтэйгээр үйл ажиллагаа явуулж Монголын боловсролын үнэлэмж нэр хүндийг олон улсын түвшинд бэхжүүлэх эрхэм зорилгын төлөө ажиллаж байна. Боловсролын магадлалын итгэмжлэлийн үндэсний зөвлөл, хяналтын зөвлөлийн үе үеийн гишүүд, ажлын албаны хамт олон, ихтэй сургууль, коллеж, мэрэгжлийн сургууль үйлдвэрлэлийн төвийн багш, ажилчин хамт олон та бүхэндээ боловсролын магадлалын итгэмжлэл үүсч хөгжсөний 20 жилийн ойн баярын мэндийг хүргэж байна. Монгол Улсын боловсролын салбарт бидэнтэй мөр зэрэгцэн ажиллаж байгаа ихтэй сургуулиуд, мэрэгжлийн боловсролын байгууллагууд, Азийн хөгжлийн банкны дээд боловсролын шинжилгээний төслийн хамт олон, ихтэй сургуулиудын багш нар, олон зуун шинжээчид, удирдах зөвлөлийн гишүүд, боловсрол соёл шинжилгээ спортын яамны дээд боловсролын бодлогын газрын хамт олондоо боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн үүсгэн байгуулагдсны 20 жилийн он баярын мэндийг дэвшүүлье. Боловсролын магадлан итгэмжлэл 20 жил